Эрүүл мэндийн яамнаас коронавирус халдварын нөхцөл байдлын талаарх ээлжид мэдээллээ өглөө. Өнгөрсөн 24 цагийн дотор хийгдсэн шинжилгээнүүдээс 13 шинэ тохиолдол илэрч, Монгол улсад батлагдсан тохиолдлын тоо 712 болсон байна. 4176 хүнд PCR шинжилгээ хийсэн байна. За, шинжилгээ хийсэн хүмүүсээс 13 хүний шинжилгээнд коронавирус илэрсэн байна. За, Улаанбаатар хотод 3 шинэ тохиолдол бүртгэгдсэн. За, энэ бол 3 тохиолдол бол өмнөх батлагдсан тохиолдлуудын хавьтал. Нэг нь бол одоо нэг орсон дамжирдаг бариа заслын үйл ажиллагаа явуулдаг юутай холбоотойгоор гарсан. За, хоёрдох нь бол мөн одоо бас найз нөхдийн хүрээнд батлагдсан тохиолдолтой одоо өвчлөл батлагдахаас өмнө гэр орноороо бие биенийхээ гэрээр орж гарч ирсэн ийм хүмүүс 3 хүн болвол нэмж одоо өөрөөр хэлбэл батлагдсан тохиолдлын хавьтлуудаас 3 тохиолдол нэмэгдэж гарлаа гэсэн. За, ингээд Улаанбаатар хотод нийтдээ 63 батлагдсан тохиолдол байна. За, өвнөөс Баянгол дүүрэгт 16, Сонгон Хайрхан дүүрэгт 10, Баян Зүрх дүүрэгт 17, Сүхбаатар дүүрэгт 11, Хан Уул дүүрэгт 7, Багнуур дүүрэгт 1, Чингэлтэй дүүрэгт 1 тохиолдол тус тус бүртгэгдсэн байна. За, Сэлэнг аймагт 4 тохиолдол шинээр бүртгэгдсэн. За, мөн одоо хавдлын хүрээнээс гарсан. За, нийт 148 тохиолдол болсон байна Сэлэнг аймагт. За, Дархан Уул аймагт 2 тохиолдол шинээр бүртгэгдсэн. Нийт 22 тохиолдол болсон. За, Орхон аймагт 4 тохиолдол шинээр бүртгэгдсэн. Нийт 21 тохиолдол. Эдгээр тохиолдлууд бол хавдлаас илэрсэн байна. За, Дорногов аймагт 18 тохиолдол, Говьсүмбэр аймагт 3 тохиолдол. За, өнгөрсөн 24 цагийн дотор бол энэ хоёр аймагт өвчлөл нэмэгдэж бүртгэгдээгүй. За, Улаанбаатар хотын хэмжээнд кластер өвчлөлийн тохиолдол, нийт тохиолдол 275 боллоо. За, Монгол улсад бол нийт батлагдсан коронавирус халдварын тохиолдол 712. За, үүнээс 345 хүн идэгсэн, ажиглалтад 33 хүн байна. За, ажиглалт хандалт дууссан 312 хүн байна. За, халдвар түвшин судлалын үндэсний төв болон цэргийн төв эмнэлэгт 360 батлагдсан тохиолдол эмчлэгдэж байна. За, биеийн байдал нэг хүнд нэг хүн аппаратанд. За, энэ аппаратанд байгаа хүн бол ер нь зохиомжтой инвазив аргаар хийж байгаа. Ер нь биеийн байдал нь тогтвортой болж байгаа бас. За, хүнд 3 хүн, хүнд өвтөр 55 хүн, хөнгөн 301 хүн эмчлэгдэж байна. Манай улсын дотоодод халдвар гарсантай холбоотойгоор бүгд найрамд хэд дард улсын зүгээс үзүүлэх тусламжаа 2 дахин нэмэхээр болсон байна. Эрүүл мэндийн яам тусламжаар ирэх тоног төхөөрөмжийг хүлээж авах бэлтгэлээ хангаж байгаа ч.